Урлагийг дэмждэг төр засаг байгуулах хувь хүмүүс та бүхэндээ баярлалаа. Үн эртний уламжлалтай Монголын дүрслэх урлагаа хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж яваа зураач урчуудаа баярлалаа. Монголын дүрслэх урлаг төтөн зүтгсэн бүх уран бүтээлчдэд баярлалаа. Урлаг гоо зүй өөрийнх нь нэг хэсэг гэж мэдэрдэг ойлгодог танд их баярлалаа. Хүн болгосон зураач болгосон уй уйхаан багс нарт баярлалаа. Энэ сайхан байгуулгыг биднэрт хүлээлгэж өгсөн Ахмад уран бүтээлчид мөн энэ цагийн авч явж байгаа залуучуудаа бүгдэнд нь баярын мэнд төргий баярлалаа та бүхэнд. Урцуд дэвлэлийг байгуулсан уй уйн Ахмадуудаа баярлалаа. Уран бүтээлч гэдэг нэрийг сэтгэл зүрхээр өндөрт өргөж яваа та бүхэндээ баярлалаа. Үзэсгэлэн ирж үздэгт баярлалаа. Онгодоор хөглөгдсөн сэтгэл бүхэнд баярлалаа.